зоргийн онцлогоо тодорхойлох шаардлагатай болсон. За зоргийн чанарыг судлах арга зүйгээ тодорхойлох хэрэгтэй болсон. За циркийн жүжигчид болон сурагчдын зоргийн болон темпераментын илэрлийн судлалыг харьцуулсан судалгаа хийсэн байгаа. За энэ судалгаанд ямар таамаглал дэвшүүлж байгаа вэ гэхээр циркээр сонгон хичээлж байгаа хүүхдүүдийн зоргийн чанар нь өндөр хөгжсөн, темпераментын хүчтэй хэвжимжтэй хүүхдүүд юм байна гэсэн таамаглал дэвшүүлж байгаа. За энэ таамаглалынхаа ямар судалгааны аргыг ашигласан бэ гэхээр онлайн судалгааны арга, асуулгын анкетын арга, за мөн Орос улбаны улсын сэтгэл судлалын доктор профессор Энэн Обозов зоргийн тестийг Монгол орчуулгын хэлбэрээр. За темпераментыг тодорхойлох тестийг бол спортын дуурнаас спортын сэтгэл судлаач доктор Долгор гэдэг хүн боловсруулсан байдаг. За энэ хоёр судалгаараас гадна харьцуулсан судалгаа мөн спортын дуурнаас статистик мэдээлэл судалгааг ашигласан байна. За судалгааны шинжлэх тал нь юу юм бэ гэхээр анх удаа энэ цэрэгчдэд тавигдсан судалгаа байгаа. За үүнийг бол үндэсний шигшээ багийн тамирчтай мөн хослуулан харьцуулсан судалгаа хийсэн. За практик ач холбогдол нь юу юм гэхээр циркийн зоргийн түвшин темпераментыг судалснаар багш нар ямар илүү тэр хүүхдийн онцлог болон төлөвшил тохирсон зөв чиглэлтэй оновчтой ажиллах хэрэгцээг хангах боломжтой юм аа. За тэгвэл зоргийн чанар нь циркийн урлагт юу юм бэ? За зоргийн чанар гэдэг ихэвчлэн бид нар хар бүдүүн одоо үгүй тэр өндрөөс нисээд өсөрчгöd энэ бол гаргаж байгаа зориг юм гэж хараад байдаг. Тэгвэл манай циркийн урлаг зориг гэдэг нь юу юм гэхээр зоргийн чанар нь удаан хугацааны бэлтгэл сургалтын үр дүнд өөрт бий басан итгэл чанар юм. За жишээлбэл за боксing тамирчин байлаа гэж бодоход тухайн рингер дээр гараад зөвхөн хамгаалалт бокс гэдэг хоёрыг боддог бол циркчин хүн тэр агаар дээр орон зай мэдрэмж тухайн жүжиглэг ур чадварыг авсан дүрээс халилгүй энэ техник гүйцэтгэлийг хийдгээрээ ерөнхийдөө бол цирк амын онцлог юм байна. За тэгвэл цирк түүний тасгалжуулалт нь юу юм бэ? За цирк гэдэг бол эртний грек латин үгнээс гаралтай циркус буюу дуурах тарих хэмээх үгнээс үүсэлтэй. За үзэгчдийн сэтгэл байж боломгүй төсөөллийг тайзан дээр дүрлэлийн болон жүжиглэлийн уран сайхан төрслөөр үзүүлэхийг бол цирк урлаг юм аа гэж тодорхойлсон байдаг. За магадгүй бид нарны циркийн найруулагч тийм ээ шүн зүйлсэн зүйлдээ өглөөд нь тавих их дуртай байсан гэж ярьсан гэсэн байдаг. Тэгэхээр магадгүй энэ зүйл илрэл юм болов уу гэж миний хувьд бол харж байгаа. За циркийн сургууль тэгвэл үндсэн 3 хуваарьаар ангилдаг. За тэгвэл удам дамжсан, шав сургалт болон мэргэжлийн сургалт. За удам дамжсан гэдэг нь эцэг эхээс зөвхөн тэр техникийг үр хүүхдүүдэд өвлөн дамжуулах удам дамжсан сургалт гэнэ. За шав сургалт бол одоо дугуулan маркаар явж байгаа. За мэргэжлийн сургалт гэдэг бол манай Монгол Улсын Консерваторийн циркийн техникт бол болчлон ашиглаж байгаа. За тэгвэл циркийн дасгалжуулалтын сургалтын онцлог нь юу юм? За эхлээд циркээр хичээж орж ирсэн хүн бол мэдээ системтэйгээр бэлтгэлжилт хийдэг. За энэ бэлтгэлжилтийг хэр амжилттай хийж бүтээснээс шалтгаалаад айдсыг даван тулах шаардлагатай байдаг. За энэ айдсанд нь юу багтдаг вэ гэхээр тайзны айдас. За тухайн тайзан дээр гараад тэр зүйлийг яаж хийж бүтээх чадах вэ гэдэг айдастай хамгийн түрүүнд тулгардаг. За мөн өөрийгөө даван туулах чадвар айдас. За тодорхой хэмжээний мэдээлэл зэрэг бидний бэлтгэл бол 4-5 жил магадгүй нэг уран бүтээл гаргах тийм ээ 5 жилийн үзүүлбэрийн цаана 5 жилийн хөдөлмөр гэж байдаггүй хинч хардаггүй гэж одоо манай гамбал тагш маань хэлсэн байдаг. Тэгэхээр өөрийгөө даван туулах айдсыг хүн давснараа өөрөөрөө бахарх үе шатууд руу ордог. За үүнд өгөөсдлийн чадвар өшөө сайжран өөрөөрөө бахарх тэр жүжигчний өөрийн уур чадвар нэмэгдэж сайжирдаг. За энийг олж харснараа хүн өөрийнхөө нөөц бололцоог олж хардаг. За цаашаа би нэг хийжсэн эргэлтийг бол яаж хоёр хийх вэ? Аль эсвэл за түрүүгийн боломж болцоо би өшөө яаж дэвшүүлэх вэ? За ерөөсөө тэр чигүүний бэлтгэлжилт нь ерөөсөө л энэ дөрөв салшгүй холбоотой. За цирк нь үндсэн 8 төрөлтэй. Үүн нь одоо Монгол тоологдож байгаагаар 93 байдаг. За энэ хүний сэтгүүхийн шинжлэх ухаан, техник технологийн хөгжлөөс шалтгаалаад энэ 9 зүрч байх магадлалтай. Яагаад гэвэл хүний өөрсөж хөгжиж байгаа цаг хугацаа үргэлжлэлээр байх учраас шинэ техник технологиос сэтгэн бодох чадвар сайжрах тусмаа циркэд энийг яаж уялдуулж оруулж ирэх вэ гэдэг сэтгэхүй өөрөө энэ тоо 9 зүрч болох боломжтой. За би ерөөсөө 93 гэсэн тоон дээр үндэслэл судалгаагаа гаргасан. Үүнээс за задлаа харуулсан байгаа нь одоо энэ харагдаж байна. Акробатын төрөл нь 32, жонглерийн 4, амтан сургалт нь 11, тэнцвэр нь 16,
атлетик нь 2, ээлб 2, анги алиалал 6, гимнастик 16. За үүнээс харахад бол акробатик гимнастикийн чиглэл уран бүтээлээр манай Монголын жүжигчид илүү явдаг юм байна. За циркийн зоргийн сэтгэл зүйн судалгааг арга зүйг. За бид түрүү хэлсэн тийм ээ, Орсын албаны жүжигчин, Орсын албаны спорт сэтгэл судлаач Обазовын заргийн чанарыг тодорхойлох тестийг Монгол орчуулгаар. За энэ нь ерөнхийдөө тестийн хэлбэрээр байгаа. 2-оос тэг оноо өгдөг, нийлбэр оноогоор нь энэ төвшиг суул, дунд, их гэж ангилж байгаа. За темпераментийн ямар шинж хасуулсан байгааг болохтой зэрэг тест бүхэл анкет гаргасан. За миний судалгаанд нэг циркийн ангийн 20, сургууль төгсөх ангийн 20 оюутан, мэргэжлийн 20 жүжигчин. За тухайн үед бол одоо сууж байгаа хүмүүс маань бол сурагч байсан тийм ээ. За циркийн хичээлчийг эхлэн насны судалгаа гаргасан. За хэдэн наснаас эхэлж ерөнхийдөө хүүхдүүд циркээр хичээлээд байгаа юм бэ? За тэгвэл 9, 10, 11 нас харьцангуй бага харагдаж байгаа. Энэ яагаад харьцангуй бага харагдаж байгаа вэ гэхээр хүүхдийн ясны бүтэц болон биеийн онцлог илүү уян зөөлөн байхдаа нугаралт тэнцвэр юм уу? Айлсэл одоо нугаралтын чиглэлээр илүү давмгаа хичээсэн байдаг. За 12-аас 14 наснда болохтойгоо зэрэг илүү харагдаж байгаа. Яагаад гэвэл энэ насндаа хүүхдийн биеийн онцлог нь тодорхой хэмжээний хэвшсэн. За ясны бүтэц ачаал дах чадвар бага зэрэг нэмэгдсэн байдаг учраас 12-аас ер нь 14 насны хооронд хүүхдүүд циркээр ихэвчлэн хичээлж эхэлдэг юм байна. За мэргэжлийн хичээлийн циркийн мэргэжлэр аль төрлөөр нь илүү сонгон мэргэжиж байгаа судалгаа. За тэгвэл манайх акробатикаар 45%, за одоо доошогоо ингээ харахаар акробатик гимнастик, тэнцвэр акробатик, жонглер гимнастик гэсэн байна. Энэ бол хоссон мэргэжлэр сурж байгаа хүмүүс гэсэн. За гимнастик хийдэг чадвартай, мөн жонглер хийх чадвартай хүмүүс төгсөж гэсэн. За тэгвэл манайх ихэвчлэн акробатик өсрэлтээр 45%, акробатик гимнастик жонглер 2 илүү даван байгаа гэсэн. За насны ангиллаар нь зоргийн чанарыг харьцуулсан судалгааны дүгнэлтээр за нас бага байх тусмаа зоргийн хүч ерөнхийдөө сул байгаа. За энэ олон жилийн бэлтгэлжилт тийм ээ. Мэдээж хэрэг одоо 13 дөнгөж циркээр бага настай ороод ирсэн хүүхдүүд тэр дээр өндрөөс гараа. За өсөр гэхгүй. Тэгэхээр энэ тодорхой дасгал сургуулийн үйлчлэл системээр зоргийн чанар бол ямагт өсчөөд юм байна гэсэн судалгаа. За тэгвэл темпераментийн хэвшинж, найз цэрэгчдийн темпераментийн хэвшинж нь нэгдсэн судалгаа нь манайх сангуаник холорик, сангуаник флегматик, флегматик сангуаник темперамент хоссон хүүхдүүд илүү их циркээр хичээлдэг. За тэгвэл үүнийг би 2014 он болон 2016 оны спортын дугаардны сэтгэл судлаач нарын нийлбэр дүнгээр үндэсний шигшээ багийн нийт тамирчдын ямар темпераментийн хэвшинж хоссныг харьцуулан харсан байна. За тэгвэл сангуаник холорик, сангуаник флегматик, флегматик сангуаник хоссон хэвшинжийн хүүхдүүд илүү их үндэсний шигшээ багийн тамирчид байдаг юм байна. Тэгэхээр за мөн адилхан зэрэгчд маань тодорхой хэмжээний тэр түвшинд ер нь бол гүйцэж очсон байна. За тэгэхээр бол үүнээс бол манай циркийн мэргэжлэр сонгон суралцж байгаа хүүхдүүд ер нь сангуаник холорик, сангуаник флегматик, флегматик сангуаник төрлийн хүүхдүүдийг цаашид элсүүлэн авбал за амжилт гарах магадлал илүү өндөр юм байна. За дүнэлт. За ерөөсөө циркийн урлагаар хичээж байгаа хүүхдүүдийн энэ судалгааг дүгнэж гаргаснараа цаашдаа бид ямар хэв шинжийн хүүхдүүдийг ямар салбарт, ямар төрлөөр цаашаа яаж хичээллэх вэ гэдэг үндсэн зарчмаа гаргаж авч байгаа. За түрүүн таамаглал дэвшүүлсэн тийм ээ. Циркийн сургуулийн циркээр хичээж байгаа хүүхдүүд темпераментийн хүчтэй хэв шинжтэй хүүхдүүд муу юм байна гэсэн таамаглалын судалгаагаар батлагдсан байна. За зоргийн чанар сайтай байснаар жүжигчид тоглолт талбай дээр өөрийн ухамсартай гарч болгох чадвар нь сайн хөгжиж байгаа юм байна гэсэн дүгнэлтэнд хүрлээ. Анхаарал тавьсан. Баярлалаа. За манай шүүгч багш нараас асуулт хэлэх үү? Яг чи шигшээ багтай холбоотой болчихсон юм тийм ээ? Тийм. Хүчтэй темперамент гэдэг юм байна. Хүчтэй темперамент гэж ямар темперамент гэдэг? За хүчтэй хэв шинжээ гэж байгаа. Энэ нь алхтаан зэрэг өөрөөсөө гаргах тесрэлттэй зоргийг гаргаж чадах чадвар байгаа. Зөвхөн энэ цирк талаас асуудалбал яг энэ
темпераментыг салгаж судлавал би одоохондоо бас сайн салгаж олсон мэдэхгүй байгаа тийм. Ерөнхийдөө бол энэ нь ол хүн төрхөөсөө эхлээд